Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2022 оны 4-р сарын 20-ны өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2022 оны төсвийн тоо хуульд өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тоо хуульд өөрчлөлт оруулах тухай ирээдүйн өв сангийн 2022 оны төсвийн тоо хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төслүүдийн хэлсгэс асуудлыг төсвийн байнгын хороо 2022 оны 4-р сарын 21-ний өдрийн хурлаараа хэлслээ. Төсвийн байнгын хороо Монгол Улсын 2022 оны төсвийн тоо хуульд өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангийн 2022 оны төсвийн тоо хуульд өөрчлөлт оруулах тухай ирээдүйн өв сангийн 2022 оны төсвийн тоо хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн 10 хууль Улсын хурлын 4 тогтоолын төслүүдээс шин сэргэлтийн бодлогын хөрөнгө хэрэгжүүлэх хөгжлийн төсөл арга хэмжээг эрсэмжүүлэх тухай Улсын хурлын тогтоолын төслийг хуулийн талаас нь дахин хянаж үзэх шаардлагатай байгаа тул бусад 10 хууль Монгол Улсын хурлын 3 тогтоолын төслийг нэг бүрчлэн хэлсэж төслийн үзэл баримтлалын хөрөнгө хэлсгэх асуулаар санал хураалт явуулсан болно. 1. Төрийн хэмнэлтийн тухай болон Монгол Улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар Монгол Улсын засгийн газраас эдийн засаг нийгмийн цаг үеийн нөхцөл байдлаа уялдуулан аливаа хуулийн этгээдийн зарим үйл ажиллагааг хязгаарлалт тогтоох эрх зүйн орчныг бүрдүүлэх төрийн бүх шатны санхүүгийн сахилгаватыг мөрдүүлэн ил тод байдлыг хангах өр ашиг нэмэгдүүлэх өрлөгөн байдлын эсрэг хязгаарлалт тогтоох хяналт тавих төсөвт байгуулын ажиллах хүч хүний нөөцийг өрдөнтэй байлгах зорилгоор төрийн тусгай чиг үүрэг бүхий ал болон улсын хурлд ажиллаад тариусдаг тайлагнадаг байгууллагаас бусад засгийн газрын агентлаг төсөвт болон төрийн өмчит байгуулгыг орлогшид дэд дарга захиралтай байхыг хориглохоор хуулийн төслийг боловсруулжээ. Байнгын хурлаар хуулийн төслийг хэлсэх үед улсын хурлын гишүүн тогтох сөрөн хуулийн төслийн 6-5 дахь хэсэгт шүүх прокурорын байгуулгыг нэмж тусах боломжийн талаар цалин хөлсийг хэд бууруулахгүй байхад анхаарах улсын хурлын гишүүн пүрэвд орж төрийн алуан хаагчдын оронтойг 10% бууруулан урсгал зардлыг хэмнэж аж ахуйн нэвшүүдэд дэмжих улсын хурлын гишүүн булгунт яа хэвлийн захиалгын төлбөрийг хориглохоос илүүтэйгээр хэвлэлдээ хаалтын гэрээ байгуулах төлбөрийг хориглох улсын хурлын гишүүн шойлсрон хуулийн төсөл батлагдсанаар 22-24 онд хэмнэгдэх зардлын тоцоолын талаар улсын хурлын гишүүн сандуг очир иргэдийн төлөвлөснөө хурлын даргын зөвлөх дэд дарга гэсэн оронтой хэмнэлтийн бодлогод ороагүй байгаа талаар Улсын хурлын гишүүн амар төвшин шинээр барилга барихыг хориглосноор бий болох төсвийн хэмнэлтийн талаар Улсын хурлын гишүүн олон тоо төрийн хэмнэлтийн хуулийн үйлчлэх хугацааны талаар Улсын хурлын гишүүн Хөрөл Батар олон улсын гэрээгээр зохицуулагддаг байгууллагад энэ хуулийн төслийн үйлчлэл хамаарах хэсэг талаар асуулт асууж хариулт авсан бөгөөд Улсын хурлын гишүүн тэмүүлэн цаашид улсын хурлаар хэлсэх улсын төсвийн төсөлд Тусын хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээнд аудит хийсэн байх. Бодлогын төвшөнд зарчмын өөрчлөлт төсвийн шинжилгээг улсын хурлын гишүүн Жэ Батсуур дэд сайдын зөвлөхийн оронтой хасах. Улсын хурлын гишүүн Батчаргал төрийн зарим шигүүргийг олон нийтийн байгууллага мэржлийн холбоогоор гүйцэтгүүлэх замаар төсвийн хэмнэх боломжийг бүрдүүлэх зэрэг саналуудыг гаргасан болно. Төрийн хэмнэлтийн тухай хуулийн төслийг байнгын хорооны хурлааны гишүүдийн олон хувь бямрагчаагийн хэлмээ ажих тусах Монгол Улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг дийлэн олон хувь 85.7% нь төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлсгийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгэн хурлаанд хэлсүүлэх нь зүйтэй гэж үзлээ. 2. Гайлын алуун татвараас шүлэлт тухай нэмсэн өртгийн алуун татвараас шүлэлт тухай хуулийн төслүүдийн талаар
Гадаад нөхцөл байдлаас шалтгаалan өргөн хэрэглэний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтийн дарамтыг бууруулах иргэдийнхээ бодит орлогыг хамгаалах зорилгоор импортоос хамаардаг хүнсний гол нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг байлийн албан татвараас ургамлын тосны импортын хамаардыг багасгах дотоодын үйлдвэрлэлийг дэмжих хүрээнд Монгол улсын нутаг дэвсгэр төлөвлөрсөн ургамлын тосны ургамлыг нэмэлтэн өртгийн албан татвараас чөлөөлөх хуулийн төслийг тусдас боловсруулжээ. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлсэх үед улсын хурлын гишүүн амар төвшин гайлийн албан татвараас чөлөөлөх нь бодит хэмэлт болж чадах эсэх. Улсын хурлын гишүүн булгуунтья күнсний гол нэр төрлийн бараа бүтээгдэхүүн үн дахин хэдийн хуваар буурах тоцоолын талаар улсын хурлын гишүүн тэмүүлэн дотоодын үйлдвэрлэх боломжтой ургамлын тосыг гайлийн албан татвараас чөлөөлөх нь зөв эсэх талаар асуулт асууж хариулт авсан бөгөөд улсын хурлын гишүүн болорчуулан Жэб Бацуурнаар хуулийн үйлчлэх хугацааг 27-оос 30 он хүртэл хэрэгжихээр өөрчлөлт оруулах сандыг аргасан болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хувь юу 64.3% дээр хуулийн төслийг үзэл баримтын хүрээнд хэлсхийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлсэх нь зүйтэйгэж үзлээ. 3. Аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийн талаар Улаанбаатар хотын төвлөрлийг сааруулах хүрээнд нийслэл хотоос орон нутгад үйлдвэр агуулахаа нүүлгэх, шинээр үйл хөдлөл хөрөнгө бий болгох, бизнесийн үйл ажиллагаа эрхлэхийг дэмжих, орон нутгад ажлын байр нэмэгдүүлэх, ажил хаягч иргэнийг ажлын байраар хангахсан аж ахуйн нэгжүүдэд татварын хөнгөл төзүүлж ажил үйлдлийн төвшнгөө бууруулах зорилгоор хуулийн төслийг боловсруулжээ. Улсын хурлын гишүүн Жэб Ачааргал амар төвшнөөр тухайн орон нутгийн бүртгэлт аж ахуйн нэгжүүдэд эсвэл аж ахуйн нэгжүүдийн ажиллагаанд бүрэн шилжүүлсэн тохиолдолд татварын хөнгөл төзүүлдэг байхаар өөрчлөх саналыг гаргасан болно. Аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хороонд оролцсон гишүүдийн олон хувь юу 64.3% үзэл баримтлын хүрээнд хэлсхийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаар хэлсүүлэх нь зүйтэйгэж үзлээ. 4. Төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон төрийн өмчид хуулийн этгээдийн хувьцааг 2022-2023 онд биржээр олон нийтэд нээлттэй худалдах үндсэн шигэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн талаар төрийн өмчийн өрөөгөөжийг дээшлүүлэх төсвийн орлогыг нэмэгдүүлэх зорилгоор төрийн болон орон нутгийн өмчийн оролцоотой хуулийн этгээдийн үйл ажиллагааг сайжруулах ашиг тажлаг нэмэгдүүлэх дөрөвдөөр арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх зайлшгүй шаардлын улмаас хуулийн төсөл болон төрийн өмчид хуулийн этгээдийн хувьцааг 2022-23 онд биржээр болон олон нийтийн нээлттэй худалдах үндсэн шигэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулжээ. Хууль болон тогтоолын төслөлтөд холбогдуулан улсын хурлын гишүүн Байдил хаан, Булгуунтуя, Батжаргал, Тогтгосрон, Амар Төвшин, Ганхын юмнаар асуулт асууж хариулт авсан. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олон хувь юу 78.6% нь дээрх хууль болон улсын хурлын тогтоолын төслийг үзэл баримтлын хүрээндэд хэлсхийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлсэх нь зүйтэйгэж үзлээ. 5. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульдыг шинжилсэн найруулга 2020 онд батлагдсан боловсрол соёлын байгууллагын үндсэн болон үйлчилгээний холбоотой шигүүргийн хэрэгжүүлдэг алуун хаагчдын сайлан ялгаатай их үсрээс олгодог болсон нь ажлагчдын ажлын гүйцэтгэл үр дүн гүнлэх түүн тухай уйлдуулан сайлан хөлсний бодлогыг хэрэгжүүлэхэд хүндрэл үүсгэж байгаа тул үйлчилгээний албан хаагчдыг үндсэн байгууллагуудаа харьяалуулдаг байх өөрчлөлтийг хийх нь зүйтэй гэж хуулийн төслийг боловсруулжээ. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлсэх үед улсын хурлын гишүүн Батжаргал, Булгуунтуянаар асуулт асууж хариулт авсан. Монгол улсын засаг захиргаа нутгийн өвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олон хувь юу
76.6% төслийг үзэл баримтлын хувьд хэлсгийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгэн хурлаанаар хэлсүүлэх нь зүйтэй гэж үзлээ. А бодлогын шүрээ төр үүсгэж байгаа. Хурлын шимтгэлээ 6 дээр төр үүсгэж. Бодлогын шүрээ төр үүсгэж байгаа. 6 дээр ингээд дахиад 2 удаа суув. За ингээд зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Жамбын Батсуур 85 Ганбаал нарын урилгаар Сүхбаатар аймгийн Төвшин Ширээ сумын иргэдийн төлөөлөгчдөө урлын төлөөлөгчд Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхний орон нутгаа хөгжүүлэх ажил үйлс чинь өндөр амжилтыг хүсээд та бүхэнд эрүүлэн сайн сайхны хүсэн ирвэё. Улсын хурлын гишүүдийн нэрийн юмнаас. За одоо асуулт хариултын цаг явж байгаа. За ингээд за бодлогын гишүүн үргэлжлүүл. За 6 нийгмийн даатгалын шимтгэлээ өөрөө хариуцсан төлсөн зарим даатгуулын шимтгэлийн 50% буцаан олгохтой хуулийн төслийн талаар гадаад нөхцөл байдал цар тахлаас шалтгаалan өрн хэрэглэний бараа бүтээгдэхүүний болон балиудын хаашны өсөлт иргэдийн амжилгаанд сөргөөр нөлөөлж байгаа энэ үед нийгмийн даатгалын төлөвчдийн бодит орлогыг хамгаалах зорилгоор нийгмийн даатгалын шимтгэлийг өөрөө хариуцсан төлсөн зарим даатгуулын шимтгэлийн 50% буцаан олгохтой хуулийн төслийг боловсруулжээ. Хуулийн төслийг хэлсэх үед улсын хурлын гишүүн пүрэвд орж нийгмийн даатгалын шимтгэлийн хувийг бууруулах, улсын хурлын гишүүн цойлсрон нийгмийн даатгалын шимтгэл төлөвч иргэнийг жилд 50,000 хүнээр нэмэгдүүлэх төлөвлөгөө боловсруулж цогц арга хэмжээ авах, улсын хурлын гишүүн бас жаргал хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг шинжилэн тогтоож халамж бус хөдөлмөрт бэлтгэх төлөвшүүлэг бүтэмж өсөх асуудлыг холбуудах юм онцгой анхаарах. Улсын хурлын гишүүн БНХ-аар нийгмийн даатгалын сангийн үйл ажиллагаанд шинжил хийх. Улсын хурлын гишүүн ганхыг хүнсний бүтээгдэхүүн хамаарах нэмсэн өртгийн албан татварыг 8-9% буцаан олгож иргэдэд боддоор дэмжих зэрэг саналуудыг хэлсэн болно. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн 54.5% нийгмийн даатгалын шимтгэлийг өөрөө хариуцсан төлсөн зарим даатгуулын шимтгэлийн 50% буцаан олгохтой хуулийн төслийг үзэл баримтлын хүрээнд хэлсхийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлсүүлэх зүйтэй гэж үзлээ. 7. Ирүүдийн өв сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай ирүүдийн өв сангийн 2022 оны төсвийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн талаар ирүүдийн өв сангийн 2022 оны төсвийн тухай хуулиар 2022 оны эхний хагас жилд 100%, сүүлийн хагас жилд 50% мөнгө хэлбэрээр олгохоор тусгасан төрийн сан дахь хүүхдийн хуримтлалын олон улсын хямрал нөхцөл байдлын улмаас 100% мөнгө хэлбэрээр авах боломжийг хүүхдийн эцэг хуулийн ёсны асран хамгаалагчид олгож өрхийн орлогыг гэрчлээс хамгаалах зорилгоор хуулийн төслүүдийг боловсруулжээ. Хуулийн төслүүдтэй холбоотойгоор улсын хурлын гишүүн булгуунтын асуулт асууж хариулт авсан бөгөөд байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олон хувь юу 75% төслийг үзэл баримтлын хувьд хэлсхийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанд хэлсүүлэх зүйтэй гэж үзлээ. 8. Хүүхдийн сэсэрлэгийн хүрт хэмжээг нэмэгдүүлэх талаар авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн талаар нийслэл Улаанбаатар хотын хүүхдийн сэсэрлэгийн хүрт хэмж нөхцөлийг сайжруулах өндөр ачаалттай болон төрийн зарим төрийн өмчийн сэсэрлэггүй 74 байршилд амьдардаг 33.5 мянган хүүхдийг хамрах сургах тойрогтны сэсэрлэгийн үйлчилгээнд хамруулах цаашид суглаагаар сэсэрлэгдэх хамрах байдлыг эцэс болгох асуудыг судлаж хууль тогтоомжид нийцүүлсэн байдлаар шийдвэрлэх хөргийг засгийн газарт өгөхөөр хүүхдийн сэсэрлэгийн хүрт хэмжээг нэмэгдүүлэх талаар авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулжээ. Байнгын хорооны хурлаанаар тогтоолын төслийг хэлсэх үед улсын хурлын гишүүн Жэ Бат Жаргал анхыг сандаг учраас асуулт асууж хариулт авсан бөгөөд байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олон хувь юу 66.7% нь тогтоолын төслийг хэлсхийг дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хэлсүүлэх зүйтэй гэж үзлээ. 9. Тогтоолын хавсарлалтад нэмэлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн талаар эдийн засаг хөгжлийн сайтын эрхлэх асуудлын хүрээнд засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг
гадаадын хөрөнгө оруулалт, гадаад худалдааны газрыг байгуулахар тогтоолын хавсарт нэмэлт оруулалттай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан байна. Тогтоолын хавсарлалтад нэмэлт оруулалттай улсын хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх төслийг хэлсэх шаардлагагүйгээр зөвж хууль санаачилсан буцаахан зүйтэйгээр зөвлөө. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын 2022 оны төсвийн тоо хуульд өөрчлөлт оруулах тухай нийгэм даттын сангийн 2022 оны төсвийн тоо хуульд өөрчлөлт оруулах тухай ирээдүйн өвс сангийн 2022 оны төсвийн тоо хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хамт өргөн мэдүүлсэн төрийн хэмнэлтийн тухай Монгол улсын засгийн газрын тоо хуульд өөрчлөлт оруулах тухай гарийн алуун татвараа солиулах тухай нэмэгдсэн өртгийн алуун татвараа солиулах тухай аж ахуйн нэгжийн орлогын татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нийгмийн датлын шимтгэлийн өөрөө хариусан төлсөн зарим датгуулагчийн шимтгэлийн 50% буцаа нь олох тухай ирээдүйн өвс сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай Ирээдүйн өвс сангийн 2022 оны төсвийн тухай хуулийг дагаж мөрлөх зурмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон төрийн өмчид хуулийн этгээдийн хувьцааг 2022-23 онд биржээр олон нийтэд нээлттэй худалдах үндсэн шигэл батлах тухай хүүхдийн сэсэрлийн хүртэмжийг нэмэгдүүлэх талаар авах харт хэмжээний тухай мөн тогтоолын хавсарлалтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслүүдийн хэлсгэсэх талаарх төсвийн баян хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг тав хүнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.